Сэник телевизийн сурвалжлах групп өмнө нь Йончосон цэвэрс буюу шүлтгийн хэмжээг нь авч үзээд худалдаанд борлуулагдаж болох уугүй юу гэдгийг талаарх мэдээллийг хүргэж байсан. Тэгвэл энэ удаад мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас савлгаатай цэвэр усны одоос шаардлага хангасан байдал болон хид хідэн зөрчлийн талаарх мэдээллийг танилцуулж байна. Тухайн хяналт шинжилгээг мэрэгжлийн хяналтын байгууллагуудын лабораториудад хийсэн байна. Тухайлбал аж ахуйн нэгжүүд үйлдвэрлэлээ технологийн дагуу явуулдаггүй, савлсан ус үйлдвэрлэх тоног төхөөрөмж мэрэгжилтэд боловсон хүчнэр хангагдаагүй. Ус цэвэршүүлэхэд хэрэглэж байгаа шүүлтүрийг хугацаанд нь солидоггүй зэрэг зөрчил илэрчээ. За, өнөөх хяналт шинжилгээний талаар болохоор 2013-нд болохоор яг эрсдлийн үнэлгээ хийж эхэлсэнтэй холбоотой эрсдлийн үнэлгээний багт бол энэ мэдээлэл бол бүртгэгдэж байгаа. 2014-нд бол нийтдээ 33 одоо үйлдвэр бол хяналтын утсаар хяналт шинжилгээнд хамрагдсан. За, үүний 3 буюу 9.9% нь бол их эрсдэлтэй, 16 буюу 48.4% нь дунд эрсдэлтэй, 14 буюу 42.4% нь бол бага эрсдэлтэй үнэлэгдсэн байна. Түүнчлэн хэрэглэх заавар хадгалах нөхцөл, үйлдвэрлсэн хугацаа бүтээгдэхүүний цувралын дугаарыг тэмдэглээгүй, үйлдвэрлэлд эрүүл ахуйн зохистой дадлыг нэвтрүүлээгүй зэрэг зөрчил гарсан байна. Энэ нь хэрэглэгчдийг төөргдүүлэх шалтгаан болж байгаа юм аа. Ус цэвэршүүлж байгаа шүүлтүр худалдан борлуулдаг ийм газруудын асуудлыг бас ярих хэрэгтэй байгаа. Ягт гэвэл аж ахуйн нэгж байгууллага айл өрхөд ус цэвэршүүлэх шүүлтүрийг тавьчихад тухайн одоо нэг сар байдгийм 2 сарын хугацаанд усыг цэвшүүлдэг хэдий ч эргээд энэ бохирдлыг үүсгэдэг. Нэгдүгээр. Хоёрдугаар гэхэд ямар одоо технологиор цэвшүүлээд байгаа юм бэ? Энэ дээр бас хяналт шалгалт гэж юм одоо байна уу? Хяналт тавьдаг байгууллага гэж байна уу? Хоёрдугаар. Гуравдугаар гэхэд усыг ингээд цэвшүүлээд хүний биед хэрэгтэй эрсдэлтийг авчгаар зүгээр л нэрмэл ус болчихж байгаа. Энэ нэрмэл усыг хүн ууж хэргэлснээр бол улаан эсийг задталдаг ийм аюултай. Цаашид иргэд худалдан авагчид ус худалдан авахтаа шошиг болон мэрэгжлийн хяналтын байгууллагын баталгаажсан байдлыг харах хэрэгтэй. Нийт зөрчил гаргасан байгууллагуудад илрүүлсэн зөрчлөөс 76 орчим хувийг нь арилгуулжээ.